1958 онд 1-р ангид элсэн суралцсан 1-ийн А ангийн хамт олонны уулзалт боллоо. Улсын ууган сургуулиудын нэг Өмнөгов аймгийн 76 сумын 1-р 10 жилийн сургуульд 1958 онд 1-р ангид элсэн суралцж байсан Монгол Улсын гавьяа тогш Цэдэнгийн Дуламсүр багштай 1-ийн А ангийн хамт олонны уулзалт 2025 оны 10-р сарын 16-наас 18-ны өдрүүдэд зохион байгуулагдлаа. Адууныхан захад ангийнхаа хотуудыг өгөөтэйг ингээд уулзаад энэ 60 хэдэн жилийн дараа болж байгаа уулзалтыг онцлог юм. 40 жилийн дараа бид нар нэг уулзсан, 50 хэдэн жилийн дараа нэг уулзсан. Тэгээ одоо жил болгон бараг л уулзж явмаар юм байна гэж одоо бүгдээрээ л тийм сэтгэл өндөртэй байгаа. За энэ 1958 оны 1-р 10 жилийн 1-ийн А ангийн одоо ангийн хамт олон маань орч ирээд одоо энэ намрын сайхан өдөр одоо уулзч очирч байгаа юм. Бид нар 40 жилийн дараа нэг уулзсан, 50 хэдэн жилийн дараа нэг уулзсан ангийн хүүхдүүд цуглаж манай ангийн хөвгүүд охтууд ингээд сайхан байна. Ингээд манай анги 43 хүүхэдтэй Дуламсүр гэж багангийн багш маань нэг А усыг заасан юм түүхтэй анги. Тэгээд 90 жилийн сургууль дотор манай анги одоо багш маань хэлдэг байсан би спортын сонгоны ангийн багш байжээ гэж. Манайхаас 5 спортын мастер төрсөн, гавьяат нисэгч төрсөн, гавьяат жүжигчин төрсөн. Бачелометр нэг яад суугаад хоёулаа зүүн голоос мориор хичээлдээ ирдэг байсан. Тэгээд аймгийн 2 алдарт уяаж болоод ингээд сууж байгаа бас баяртай, дурсгалтай, дурсамжтай мөч юм даа гэх. Ингээд ангийнхантайгаа өдөр сайхан уулзаад өдөө гүн зэлэн дээр өдөө гэрийнхэн эрүүл агаартай сайхан намрын өдөр уулзагдаж байгаад баяртай байна. 2000 онд анхны говь шанхын нааданд үрээ харигдуулаад тэрнээс өмнө хойно одоо аймагт нэг 2 төр 11 хайрыг авсан. Тэгээд хурдан борозрохтой байлаа, хурдан хар мөртэй байлаа. Тэгээд сайхан уурал уяачдын нөмөр нөөлөгд дагаж явж багаасан мөрний рондор өснөөд энэ адуутай нэг насаар холбогдож явна даа. Ингээд манай Бачилон хэдэн 10 онд авсан. 2010 онд аймгийн алдартай солиорцсон. Ингээд манай ангийн одоо гол үзүүлбэр нь